За, юу байцгаана манайхаа, өчигдөр дахиад ууцаа. Дахин нэг ахиж уухгүй гэж бодсон өглөө байлаа. Зориод авах юм байхгүй шартаад яг үхлээ. За, тэгээ усанд оръё гээд усанд орсоо, толгой сэргээч байгаа мэдэхгүй. Өглөөний цаг ер нь бол манайхан сайн ууж байгаарай. Ямар заваан ширээ вэ? Юу баах юм тавьчихсан юм бэ? За, тэгээд хамгийн түрүүнд би ус уудаг, усаа шаваад. За, тэгээд нэг ундаа шаасан байна. Энийг уулуу ялаа. За, нэг өндөгний салат идсэн юм шиг байна. За, тэгээ random зүгээр нэг аним үзмээр санагдаад үзсэн. Нэг тэгээд өглөө болгон нэг юм уншд юм аа. Өнгөрсөн гэж байхгүй, ирээдүйч гэж байхгүй. За, тэгээ ухаарлал юм сонсцсон болохоор нэг ороо орооч юм уу гэд хураасан. За, та бүхэн харж байна. Хэрэгтэй ч юм мэдэхгүй. За, тэгээ гарсан. Нэг шаахгүй байсан болохоор тэгээд за урдах замаа харъя дөө гэд харж байгаа тэнгэр гоё харагдахаар нөө гоё харагдаж байна да гэж бодсоо. Тэгээ явж байсан чинь зам таньдаг машиндаа харалдлаа. Хаалгыг нээгээд үзсээ. Хэн болоо хамтдаа харцгаая. Аа, таньдаг гоё залуу байна. За, тэгээд хаашаа ч юм намайг хамаагүй аваа явсан. Би тэгээ мэдэхгүй яваад л байсан. За, тэгээ өлсөөд лотерей орохоор болсон. Лотерей орно. А гэтээ зорилго нь бол бие дасгал байсан л да. За, тэгээ 0 болоод орсоо. Эндхийн 0 нэг дажгүй юм болоо гэсэн чи бас үгүй юм шиг байлээ. Жоохон заваан. За, тэр чи яг хоолоо захиалах гээд ирцэн байна. Тэгээд хоол ер нь юу сонгох вэ бодоод л байсан. За, тэгээ хоолоо авсан. Хайрын багц гэдгийг авсан. Бид хоёрт яг зохино. Тэгээд идсэн чинь дажгүй юм билээ. Тэгсэн Болдоо бас юм ялгаа заваарад мó гэж чинь. Аа, тэгээд цэцэг авъя гэж харсан. Уул нь бол нүдэнд тусаал байсан. За, тэгээд хаяа гээл хаячихсан мөнгө байгаачгүй. Тэгээ хөсүүдэд ирсэн. Хөсүүдэд ирсэн шалтгааныг бүү асуу. За, тэгээ Сүрьеэгийн клиникт хичээл орно гэсэн байлээ. За, тэгээ орсоо. За, энд тийм байна. Болдоо байна. Бид хоёр хичээлд нэг ингээд л суучдаг. Дээшээ хараал багшийн нүдийг хариулаад. За, тэгээд хичээл тараад аймар түгжрэлтэй нөл стресс тэгэл анагаахын гадаа ирсэндээ хараал эцэс сургууль. За, тэгээд ирсэн чинь за хуралдаа суучихъя гэд дээшээ өгсөөл байсан. Ямар ч өндөр шаттай юм. Өгсөөл байсан ядраал тэгэл хаалганд нь арай гэж хүрээл за болиул гэж болсон доо.